Улсын хэмжээнд боловсролын байгууллагт 54,000 гаруй багш ажилладаг байна. Жилд дунджаар 3,000-аас 3,500 багш их сургуулаа төгсдөг байна. Одоо хэрэгжиж байгаа багш бэлтгэх хөтөлбөрийг 10 гаруй жилийн өмнө баталж байсан байна. Тиймээс ногоо хөгжил дижитал шилжилтэд нийцсэн сургалтын хөтөлбөр боловсруулах шаардлага зайлшгүйсэн гэдгийг албаныхан хэлж байлаа. Тиймээс Итали улсын их сургуулиас гадна Румын улсын багш бэлтгэдэг томоохон их сургуультай 3 жилийн хугацаанд хамтарч ажиллана. Европын холбооноос мэдээж одоо хэрэгжүүлэх энэ шилдэг туршлагыг авахаас гадна өөрийн онцлогтой илүү тохирсон хөтөлбөрийг бид нар боловсруулах юм. За өнөөдөр бол яг бид нар Монгол улсын багш бэлтгэх хөтөлбөрийн нөхцөл байдал яг ямар байгаа юм бэ гэдгээ өнөөдөр хэлцэж байна. Европын холбооны улсуудын шилдэг туршлага нь бас ямар байгаа юм бэ гэдгээ сонсоод ажлын даалгавруудын хүрээнд сонгодог одоо яг энэ хөтөлбөрийг боловсруулж гаргах юм байгаа юм. First of all, I would like to congratulate Erasmus намын хөтөлбөрийн рэтж багш бэлтгэх төсөл хөтөлбөр эхэлж байгаад баяртай байна. Боловсролын салбарт багш нарын оролцоо чухал байдаг. Төслийн хугацаанд багш бэлтгэх стратегийн бичиг баримтыг боловсруулна. Мөн багш бэлтгэх бакалавр болон магистрийн төвчний хөтөлбөрүүдийг шинжлэх юм. Европын холбооноос зарласан төслийн шалгаруулалтад 1200 гаруй төсөл ирснээс 153 нь шалгарсан байна. Үүний нэг нь манай улсад хэрэгжих багш бэлтгэх хөтөлбөрийн шинжилэл орж байгаа юм а. Энэхүү төсөл амжилттай хэрэгжснээр багшийн дутагдлыг ч нөхөх боломжтой гэж үзэж байна. Одоо технологи ашигласан технологийн шинжтэй шийдлүүдийг одоо арга зүйн хувьд одоо зөв ашиглах, илүү боловсронгуй болгох, сайн туршлага нь мэдээж бас бүх юм төгс байна биш. Бас туршлага гэдэг нь уримтлагдах явцдаа бас алдаа оноо байдаг. Тэгвэл тэрийг бид нар бас гээгээд авах юмыг аваад ингээд ашиглах ийм л онцлогтой. Тэгэхээр энэ Европын улс орнууд бол одоо дэлхийн одоо энэ дээд боловсролын салбарын одоо анхдагч улс орнууд бол Европын улс орнууд байдаг. Тэр дотроо бол яг энэ үндэсний эдийн засаг, тэр ногоо эдийн засаг, дижитал шилжилтийг бол хамгийн түрүүнд бол одоо хийж чадсан улсуудын нэг бол Итали улс гэж үздэг. Сайн туршлагыг нь одоо ингээд авах. Энэ ажил бол бидний хувьд бол хамгийн чухал ажил гэж бид харж байгаа. Төслийг манай улсын 5 их сургууль, боловсролын яам, боловсролын ерөнхий газар, боловсролын судалгааны үндэсний хүрээлэнтэй хамтран хэрэгжүүлэх юм а.